өөрчлөлтөөр орж ирж байгаа энэ хуулийн төсөл маань архины энэ хуулийн төслөөр архины хэрэглээ багасгах уу? Энэ эдийн засаг тодорхой үр дагавар авчирч чадах уу гүй юу? Хэрэглэгч төрийн болон төрийн бус байгууллагуудын ойлгомжтой байж чадчихна уу гүй юу гэдэг асуудал байна. За наривчлаад хуулийн төслөөс асуухад энэ 6-гийн 5 дээр их ойлгомжтой байгаа маа. Аймаг нийслэлийн засаг юу 7-гийн 8 дээр төрийн өмчит хуулийн этгээд төсвийн хөрөнгөөр согтууруулах хундаа худалдаа авах болон нийтээр тэмдэглэлт өдөр согтууруулах хундаа хэрэглэхийг хориглоно. Би нэг банк орон дээр асууж байсан. Байгууллага согтууруулах хундааг хэрэглэн гэж ойлголт юу вэ тийм бэ? Тэнийг нэг тайлбарлаж өгөөч. Байгуулгын ажилчид согтууруулах хундааг хэрэглэх асуудлыг яриад байна уу? Төсвийн хөрөнгөөр тэмдэглэлт өдөр согтууруулах хундаа хэрэглэнэ гэж энийг нэг тайлбарлаж өгөөч гэдэг юм аа асуулт байна. За 13.2 дээр бүх нийтийн ерөнхий боловсролын агуулгад энэ согтууруулах хундааны хор холбогдол энэ уршигын талаар одоо мэдлэг суулгана гэж энэ агуулгад. Тэгээ энийг яаж суулгах юм? Одоо бид чинь өнөөдөр зөв хүн байх, зөв хүн байх одоо тэр бие хүн болж төлөвшөх тэр анхны мэдлэгийг л одоо бид нар суулгах гэдээ ядж байгаа. Одоо энэ дээрэс нь энэ согтууруулах хундааны хэрэглээний асуудлыг ерөнхий боловсролын сургуулийн агуулгад яаж суулгах юм? Энийг яаж хоёр яам яаж хэрхэн яаж уйлдах юм? Энийг нэг зааж өгөөч, хэлж өгөөч гэж. За тэгээ 13.3 дээр бол архитан согтуурж байгаа шалтгаан нөхцөлийг арилгах талаар гэж байгаа. Аж ахуй нэгж байгуулах. Тэгээд ингээд хувь тогтоомжийг мэдээлэн сурталчилна гэж байна. Энэ бас ойлгомжтой байж чадахгүй юу? 8 нэрийн барааны одоо ингээд энэ тэнд одоо гудамж талбай энэ тэнд бөөг нөрдөг буудлын дээр бөөг нөрдөг хэсэг бүлэг архины эмгэгтэй тий архины эмгэгтэй юм хүмүүсүүд байдаг. Эднийг яаж сурах юм? Эднийг тухайн байгууллага яах вэ? Хөөгөөд туугаа явуулах юм уу? Эсвэл оруулж ирээд сургалтанд суулгах юм уу? За дээр нь энэ 1-4-3 дээр бол энэ залт бол шууд арилга гэж харагдаж байгаа хэрэг. Аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын согтууруулах хундаа худалдах энэ үйлчилгээ эрхлэх зөвшөөрөл авах асуудлыг шийднэ гэж байна. Тэгээ энэ бол иргэдийн саналыг авсны үндсэн дээр. Тэгэхээр яаж шийдэх юм? Бүх иргэдийн одоо жишээлбэл нэг дүүрэг, за Чингэлтэй дүүрэг гэж байлаа гэхэд иргэдийн төлөөлөгчдийн хурал нь яаж иргэдийнхээ саналыг яаж дүгнэх юм? Яаж авах юм? Тэгээ энэ бол жинхэнэ арилга гэж харагдчихэ. За тэгээд ер нь бол энэ би бол гайхаад байна л да. Энэ нэмэлт өөрчлөлтөөр одоо ингээд бидний хүсч хүлээж байгаа тэр үр дүн гарах уу? Хоёрын хооронд энэ заагт зур мөлийсэн нэг юм бүрхэг нэг нэмэлт өөрчлөлтүүд ихнэр орж ирж байгаа бол энийгээ буцаага татчихсан дээр л дээ. Тэгээд тэр боломжтой цаг хугацаа тэр эдийн засгийн нөхцөл байдлаа харж дүгнж байгаад л орж ирнэ. Тэгэл янз бүрийн энэ заалт нэмэлт өөрчлөлтөд орж